Дараагийн мэдээг танилцуулъя. 100 наснуудын үр хүүхдүүд нь бусад ахмад наснуудтай харьцуулахад илүү эрүүл хооллолтой болох нь тогтоогдсон байна. За өөрөөр хэлбэл урт насалдаг гэр бүлийн хүмүүсийн хувьд эрүүл хоолны дэглэмийг баримтласнаар цаашдаа ч гэсэн үр хүүхэд нь урт наслах боломжтой байдаг нь судалгаагаар тогтоогдсон байна. За тухайлах юм бол эдгээр судалгаанаас үзэхэд ийм гэр бүлээсээ өвлж авсан насжилттай холбоотой зуршлууд нь тэднийг өвчин ялангуяа зүрхний сэгдээс цус гарвалт зэрэг зүрх судасны өвчнөд өвчлөх магадлалыг нь мэдэгцгүүц бага байлгадаг болохыг өмнөх судалгаагаар тогтоож байсан бол Америкийн нэгдсэн улсын Бостны их сургуулийн судлаачид дэлхийн хамгийн урт насалдаг гэр бүлүүдийг хамарсан хамгийн том судалгаатнуудын нэг болох Шинэ Английн 100 наснуудын судалгаанд хамрагдсан 457 ахмад насныг 2005 онд бүгэлсэн хоолных нь асуулга дээр нь дүн шинжилгээ хийж судалгаа гаргасан байна. За оролцогчдын ихэнх нь 100-аас дээш нас хүрсэн хүмүүсийн үр хүүхдүүд байсан байна. За оролцогчдын насны хувьд 40-од насны дунд үеэс 90 нас хүртэл хэлбэлзэж байсан. За дундаж нас нь 70 орчим настай ийм хүмүүс юм байна. За тэдний 2005 онд хэрэгжилж байсан хоолныхын дэглэмийг нь судлахад тэдний хоолны дэглэмийн ерөнхий чанар нь бол дунд зэрэг байгаа нь тогтоогдсон байна. Хоолны дэглэм нь хэдийгээр төгс биш байсан ч гэсэн ерөнхий эрүүл мэнд, архаг өвчнөөс урьдчилан сэргийлэх, тархины эрүүл мэнд, хүрээлэн буй орчны доктортой байдалтай холбоотой индексүүд зэрэг хоолны дэглэмийн зөвшөөрөгдсөн дөрвөн хэмжүүрээр Америкийн нэгдсэн улсын харьцуулж болох бухмад наснуудаас илүү эрүүл хоолж байсан нь харагдсан байна. За тэдний хоолны дэглэмд зохилдог хүнс тэжээлийг авч үзэх юм бол жимс, хүнсний ногоо, за мөн шош, далайн хоол, уурга хүнсний чанар буюу бусад бага боловсруулсан мах зэрэг хоол хүнсийг хэрэглэдэг байсан нь харагдсан байна. За мөн тэдгээр хүмүүсийн хувьд бол бас хоолн дээр буруу хоолыг бол хязгаарлах дээр нэлээд амжилттай байсан судалгаагаар харагдсан. Натрий нэмэлт исэн чихэр боловсруулсан үр тариаг хэрэглэх хязгаарлах дээр бол харьцангуй сайн үзүүлэлт авсан байна. Мөн энэхүү 100 наснуудын үр удам нь бүхэл үр тариа, буурцагт урмал, шар буурцаг, самар зэрэг хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэхэд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөсөн түвшинд хэдийгээр хүрээгүй байсан ч гэсэн хоолндаар дэглэмийн хувьд бол харьцангуй эрүүл дэглэмийг баримталж байсан нь харагдаж байгаа юм байна. За судлаачид нь бол энэ судалгаатай холбогдуулан бас хязгаарлал байгаа гэдгийг дурдсан. Учир нь энэ судалгаа бол ажиглалтын судалгаа байсан. За мөн нэг тодорхой цаг үед бол хийгдсэн урт хугацаанд хийгдээгүй гэдгийг анхааруулж байгаа юм байна. За мөн судалгаанд хамрагдсан хүмүүсийн хувьд бол өндөр боловсралтай, ихэвчлэн цагаан арьстай хүмүүс байсан гэдгийг бас анхааруулж байгаа юм. За мөн боловсрал нь бол хүний хоолны дэглэмийн чанарт хамгийн гол нөлөөлдөг хүчин зүйлүүдийн нэг гэдгийг судалгаагаар тогтоосон. За дээд боловсралтай хүмүүс эрүүл хоолны дэглэмийн индексээр илүү оноо авах магадaltaй гэдэг нь судалгаагаар тогтоогдсон байна. За энэ нь бол судалгааны үр дүн нь ахмад наснуудад зориулсан хоол тэжээлийг цаашдаа хоол тэжээлийн боловсролыг сайжруулах, за түүний дотор бол хүнсний шошго, за түүн дээр бол агуулгацсан зүйлүүдийг уншиж чаддаг болгох, за хоол хийх ур чадвар, за мөн эрэгтэй эмэгтэй хүмүүст тусгайлан зориулсан ийм хоолны дэглэмийг санал болгох шаардлагатай гэдгийг судалгаанаас харж болохоор байгаа юм байна. За мөн бодлого боловсруулагчдад хандаж бас зөвлөмж өгсөн. За үүндээ бүхэл үр тариа, буурцагт урмал зэрэг хүнсний бүтээгдэхүүний хүртээмжийг сайжруулахад бодлогыг чиглүүлэх ёстой гэдгийг судлаачид зөвлөж байгаа юм. За харин энэхүү судалгаатай холбогдуулан Европ даяар бол хүн ам урт наслах хандлагатай байдгийн байна. За 2024 оны мэдээлэлээр Европын дундаж наслал 81.7 байсан юм байна. За Итали болон Швед улсууд бол хамгийн өндөр наслалтай. За дараагаар нь Испани улс ордог юм байна. За харин эсвэргээрээ дундаж наслах хамгийн бага байдаг орнуудын хувьд Болгар улс 75.9 нас, за мөн Үрмийн, Латви зэрэг орнууд ордог юм байна. За манай улсын хувьд бол дундаж наслал 2024 онд 71.8 нас байгаа бол эрэгтэйчүүдийн дундаж наслал нь эмэгтэйчүүдийнхээс 9 жилээр бага байгаа нь судалгаанаас харагдаж байгаамаа.